Хуулийн өөрчлөлтийн хүрээнд үндэсний баялагын санг байгуулах асуудал хүлээгдэж байгаа. Тэгвэл удахгүй эхлэх хаврын чуулганаар энэ санг байгуулах хэрэгцүүн орчныг бүрдүүлэхээр төлөвлөж байна. Энэ санг нь байгуулснаар стратегийн ордуудаас ард иргэдтэй ноогдлын ашиг хүртээхээс эхлээд ирээдүйдээ хадгалах том төслүүдэд хөрөнгө оруулах нөхцөл бүрдэх юм. Үндсэн хуулийн өөрчлөлт өөр үндэсний баялагын сантай байхаар зас уучраас энэхүү санг яралтай байгуулах шаардлагатай болсон. Гагцхүү энэ санг ямар менежментээр ажиллах вэ гэдгийг баялагын сангийн хуулиар нарийн зохицуулж өгөх гинэ. Ер нь дэлхийн баялагын сангуудыг зариултаар нь докторжуултын хадгаламжийн тэтгэврийн хөгжлийн болон хөрөнгө оруулалтын гэсэн таван төрөлд хуваадаг боловч ихэнх улс орнууд нь холимог зариултаар ашиглаж иржээ. Тэгвэл Монгол улсын хувьд мөн л гурван чиглэлийн зариултаар ашиглахаар эцэг хуулиндаа өөрчлөлт оруулаад байгаа юм а. Одоо бол бидний үндэсний баялагын сан байгуулахаараа энд яг хэвэл за нэгдүгээрт нь хадгалнаа ирээдүйн хожууд нэг байгалийн баялаг өгөөж өснө гэх зүйл. За хоёрдугаарт нь өнөөдөр зайлшгүй шаардлагатай иргэдтэй тийм үү иргэдтэй одоо ноогд ашиг байдлаар хуваарлаж өгнө. Хоёрдугаарт нь за гуравдугаарт нь тодорхой хувийг нь өнөөдөр нэг шаардлагатай бүтээн байгуулалттай ажил одоо гэдэг нь зис сайлуулах үйлдэл одоо усан цахилгаан станц шүү одоо төмөр зам ийм том том одоо бодлогын улс орны эдийн засгийн тийм дөрвтөө өөрчлөлт авчрах өсөлт авчрахын том төслүүдийг хэрэгжүүлж зарцуулна. Дэлхийн хамгийн анхны үндэсний баялагын санг Кувейт улс нь газрын тосны нөөц дээрээ тулгуурлан 1953 онд байгуулж байжээ. Түүнээс хойш байгалийн баялагтай улс орнууд нь баялагын санг байгуулж эдийн засгийнхаа нэгэхэн хөшүүрэг болгон хөгжүүлж ирсэн байх юм а. 2018 оны байдлаар дэлхийн баялагын сангуудын нийт хөрөнгө нь 7.6 их найд доллар болсноос 1.1 их найд нь зөвхөн Норвегийн санд ногдож байгаа юм а. Тиймээс Норвегийн сангийн энэхүү туршлага нь дэлхийн нийтийн анхаарлыг татах болсон. Тус улс нь үндсэн хуулиндаа байгалийн нөөц хойч үеийн эрхийг баталгаажуулсан урт хугацааны бодлогод суурилан ашиглах болно гэж оруулж өгчээ. Тэгвэл Монгол улс нь энэхүү жишгийг тодорхой хэмжээгээр тусгасан үндэсний баялагын санг байгуулахар бэлтгэж байгаа юм а. Зөвхөн 5-7-оос ногд ашиг хүртэж штэ иргэд тийм үү. Тэгэхээр баялагын санг байгуулах гэх юм бол одоо бусад стратегийн ордуудаас ер нь хой хүртэх энэ боломж нь нэгдэн гэж харах уу? Мэдээж одоо энд би зааж өгөн тийм үү. Үндэсний баялагын сандаа стратеги ордуудаас ард иргэдтэй хоримтлуулаад хувь хөшлөнд хүртээдэг байх. Энэ заалтыг хэрэгжүүлнэ. Хүний хөшлийн сангаас мөнгө хуваар л хоримтлуулаад байгалийн баялагын хөгөөж хоримтлуулж тэрийг үгдээл тарааждаг савтга. Халамж тарааждаг байсан. А тэндээс үлдээж хадгалж үлддэггүй байсан. За ирээдүйн өв санчин яаж нэг үл те байгалийн баялагын өгөөжийг юу хадгалаа л баг хоримтлуулаад одоо нэлээх болцсон явж байгаа. А тэрийг одоо онцгой тохиолдолд хэрэглэн ирээдүйд бусд үед бол ирээдүйн хадгалыг хадгалаа л байж байгаа. Зарцуулахгүй халамжийн байлаа тараахгүй байна. Тодорхой том одоо тийм үу томоох улс орны хэмжээний одоо үндэсний бодлогын одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх зарцуулахгүй байна. Ингээд нэг болохоор эсвэл таг хадгалаад харамлаад хавд арчдаг ирээдүйн хойшд хадгална гэд. А нэг болохоор орж исэн бол ингээд зөв шууд л тараагаад исэн. Энэ удаад баялагын санг байгуулахдаа эрх баригчдын үзмжээр дураараа зарцуулах нөхцөлийг нь үндсэн хуулиараа хааж өгсөн дэвшилтэй болжээ. Өөрөөр хэлэх юм бол төсвийнхэн алдаглыг нөхөх юм уу эсвэл эрх баригчдын амласан халамжинд тарах байдлаар биш. Томоохон хөгжлийн төслүүдэд санхүүжүүлж мөн хойч үедээ хадгалахаас эхлээд ард иргэдтэй баялагын хувьшгэ тэгш хүртэх боломжоор хангах юм байна. Ингэхдээ баялагын сангаа чухам ямар статустай байгуулах вэ гэсэн асуулт гарч иж байна. Өөрөөр хэлэх юм бол Норвег, Ботсваны баялаг сан шиг төв банкнда байршуулж сангийн яамныхаа хөрөнгө оруулалт болон төсвийн бодлоготойгоо уялдуулж явах уу эсвэл Чилийн сан шиг Эрдэнэтэд мэрэгчлэнээс бүрдсэн зөвлөх комиссар удирдуулах уу гэсэн асуудлыг энэ удаа дахин нэгтлэх шаардлага байгаа юм а. Засгийн газар оюуны тухай хөрөнгө оруулалт